Хоолны дараа чиний зураг гэсэн шүү дээ. Мэдсэн үү? Ой, энэ юу? Дээгээ авсан юм өгөр. Хүү, ее! Яна! Миний хоёр найз ямар гоё юм бэ? Заяаны хосуудыг адилхан гэж ярьдаг шүү дээ. Миний хоёр найз ёстой гоё харагдчихин, тийм үү? Энэ хин бэ? Чи хин бэ? Аа, намайг Цэлмүүн гэдэг. Хин гинэ? Цэлмүүн? Оянга! Чи санаж байна уу? Надад нэг ногоонод тэ өрвийсэн шармар байсан нэг. Тэр чинь Цэлмүүн гэдэг байсан шүү дээ. За, тэр муурч яах вэ? Эле залуусаа манайхан бүгдээрээ анхаар. Өнөөдөр ямар өдөр гэдгийг мартааг үз. Хүүе, ямар өдөр вэ? Ямар өдөр? Солонгогийн маань төрсөн. Татсаа чимээгүй. Ойлголоо. Юуний өмнө солонгодоо бүгдээрээ баяр үргэ. Удахгүй та бидний хийж байгаа киноны ажил маань дуусгална. Тийм болохоор өнөөр бүгдээрээ цум арна! Зүрх сэтгэлээрээ би чамайг хайна. Зүгээрчгүй бүр илүү хайна. Зүрөөд өнгөрсөн ч би чамайг хайна. Зүйрлэшгүй холын тэнгэрт од болсон ч хайна. Би чамайгаа хайж олно. Тэмцэлгүйгээр олдсон их хайрыг тэмдэглэн наргиж хундаг өргсөн түүх гэж үгүй ээ. Тэмцэж олдсон их хайрыг жаргал дагдаг үнэн харин бий.
гэгэн хайрын сэтгэл дэндүү их их гэрэл мэт зулм мэт ари өхөн гин гин хэн гомрхох тооч амархан гээгээ дотгол эргээд үл алдан хөөх тэр чи одоо хин бэ хаа тэнд харамч амдрын аа тэр өрлөг гут чин гэтээ аюултай бас айхтар ягаад зам дээр машин нэдрээд манай натур дээр түр саацсан юмс тэгээд ирээд удаагүйж хамгийн царайлаг залууг маань тэгээд яд авцсан оосрлоо явж байгаа юм да заац шидтэй амт байх нэ тэгээд солонгоо маань яачих юм яах вэ байж лээ тэгтээ бид нэр тийм үү чингээ тийм ч амархан үгүй явуулчихгүй шүү тэгэлгүй яах вэ аливаа тэ стоп заавал За зүгээр тий. Найсны юм бодог. Ингээ солонгот хоёр юу болж? Хэндэл. За минь нэз ямарчлаасан битгий шантраарэ. Солонго чиний сэтгэлийг ойлгоно гэдэгт найс нь итгэж байгаа. Ер нь тэгээд чи хүнийг үнэн сэтгэлээсээ хайрлна гэдэг чинь сайхан зүйл шүү дээ тийм ээ. Даваа зэрэглээ зургандаа. За минь нэ зургандаа явда. За найз нь явла. За солонгоо байрандаа. За очлоо. За зургийн групп билнү. Билээ. За дараагийн сцен билдээр явъя. Зүрхэнд гэрэлтгэхэд сцен 29 дөвл 6.